дэх хөргийн үзэгчдээ үзэгч та бүхэн амралтын өдөр ая тухтай сайхан эхлүүлж байна уу? Кофе уу цай уу ярилцлага үргэлжлэн хүрч байна. Студид эрхэм зочтой урьсан байна. Та бүхэн өглөөний мэнд хөргий. За өглөөний мэнд хөргий. Нийт телевизсэж байгаа хүмүүстээ амралтын сайхан өдрийн мэнд хөргий. Бас цас бодраад гоё өглөө байна. Цастай агаар шинжлэгдсэн сайхан өглөө юм тийм ээ. Урьлах хүлээж авсанд баярлалаа. Тэгэхээр үзэгч та бүхэнд бид за ярилцлагаараа арьс гоцлын одоо мэдээллийг хүргэхээр за Charm Zone одоо арьс гоцлын эмнэлгийн ерхий эмч Цэрма за Солонгос улсаас дөнгөж одоо хүрэлцэн ирсэн байгаа Ким Сонхуу захирал нарыг урьсан байна. Үзэгч та бүхэн бидэнтэй хамтаж маш олон мэдээллийг хүлээн авах боломжтой юм шүү. Тэгэхээр яг тухайн эмнэлэг маань хизээ үүсгэн байгуулагдсан, ямар үйл ажиллагаа явуулдаг эмнэлэг талаараа та өөрөө тайлбарлаад мэдээлэл өгч. За тэгээ За манай эмнэлэг бол Charm Zone гоо хүрээ нэртэйгээр хэлж хэлсэн 17 жилийн өмнө 2005 онд үүсгэн байгуулагдаад 17 жилийн хугацаанд арьс гоцлын чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулж хагаад үнэхээр хүний арьс доктортойгоо салшгүй холбоотой юм аа гэдэг одоо ийм үзэл бодлоор дотрийн шин чанар гадна талтай илэрдэг юмаа гэд үздэг учраас бид нар арьс гоцлол дотрийн эмнэлэг ийн одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За, арьс гоцлын чиглэлээр бид нар үйл ажиллагаа явуулахдаа хүний арьсан дээр илэрч байгаа янз бүрийн шин чанар зөндөө байдаг ч гэсэн эндээс ерөөсөө шийдвэрлэгдэж болохгүй зөвхөн гоо сайхны бүтээгдэхүүнээр шийдэгдэж чадахгүй ийм одоо асуудлууд байдаг. Тэгэхээр эдгээр асуудлуудыг бид нар мишин бус гоцлын аргаар яаж сэргийх вэ гэдэг дээр л төвлөрч ажиллаж байгаа юм л байна. Тэгэхээр угаасаа яг нөгөө дотор эргэтнүүдийн үйл ажиллагаа хэвээ явагдаж гэн үү. За яг тэнд ямар нэгэн асуудал үүсч үү гэдэг маань арьсан дээр үүссэн байдгаа гэдгийг бол яг танай эмнэлэг хамтд нь одоо шийдвэрлэж явж байгаа юм байна. Тэгэхээр ер нь гоо сайхан байхад арьс сайхан байхад хамгийн гол нь юу чухал байдгийг зөвхөн арьсыг гадна талаас нь арчлаад ах аль эсвэл нэг мэс заслын аргаар гоё сайхан болоод ах боломжууд төдийлөн бас байдаг ч гэсэн бас дотор эргэтнүүд ирүүл байх нь чухал юм аа гэдгийг бас та онцлох гэдэг ашиг байна тийм ээ. Аа тэгэлгүй яах. Ер нь бол хүний бие эргэтэн чинь ерөөсөө хамтдаа нэг бүхэл систем баггүй юу. Нүүрэн тусдаа, биеийн тусдаа явж байгаа юм ерөөсөө биш. Тэгэхээр зөвхөн нүүрэн дээр ингээд оролдоод эн тэнд ингээд юм шахуулаад ингээд энэ асуудал шийдэгддэг зүйл биш. Энэ нүүр гэдэг бол хүний одоо ургамлаар төлөөлөл цэцгэн гэсэн үг баггүй юу. Тэгэхээр энэ цэцгэн дээр ирж байгаа үр жимс сайн боловсрж гинөө гэдэгтэй адилхан тэ энэ хүний биед үйл ажиллагаа хэвэн явагдаж гинөө сайн явагдаж гинөө гэдэг бүгд бичээстэй байдаг. Тэгэхээр тэргээр нь оншлоод бид нар энэ одоо хүний арьсны давхраас авахгуулаад энэ хөгжилтийн системийг л хоошлуулах тэ илүү залуу болох ухрах энэ зорилгын төлөөл явж байгаа. Тэгэхээр ер нь яг хүн арьсан дээр асуудал үүснийг мэдэх тийм ээ. За магадгүй зөвхөн одоо гоо сайхны бүтээгдэхүүн мэтслийн аргаар одоо нөхөн төлжүүлэгч гэдэг юм гоё сайхан байх боломжгүй юм а гэдгийг хизээ анзаарах хэрэгтэй байна. Ер нь бол хүний оргил нас 25 нас гэж үздэг. За Монгол хүний тухайд бол 23 нас оргил нас нь байдаг. Тэгэхээр ер нь ингээ хөшрөлтийн морийг ингээд зураад анзаараад үзэх юм бол 25 нас хүртэл ингэж өсөлтийн ингэж яваад оргил дээр очиод зугуун хурдах хэвээр байтал ерөнхийдөө хөшрөлтийн процесс хурдан явах юм бол 23 дээр ингэж кёрв үүсгэж шууд ингэж хурдтай уруудах ийм процесс ингэж явагддаг. Тэгэхээр энэ юунаас шалтгаалдаг юм гэхээр ерөөсөд дотор эргэтнээс тэжээж байгаа энэ цусан хангамж арьсны түвшинд дотроос нь ирэх. Гаднаас нь энийг бид нар нөгөө зэрэг хангаж өчөөж энэ хоёр чинь хоёулаа явагдах хэвээр байхгүй юу? Тэгэхээр дотроос нь тэжээл муутай гаднаас нь энэ арьсанд нэвчэж чадахгүй зүйлүүдийг түрхээд ч гэсэн энэнийг ерөөсө тэжиж чаддгүй. Тэгэхээр арьсныхаа завсар дандаа оо цөл шиг ийм давхар үүсэх чинь гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ хөгшөлт гэдэг болохоор нүүрний 3 түвшинд одоо арьсны давхаргын түвшинд, арьсныхаа өнгөн хэсгийн түвшинд, за тэгээд энэ хэлбэрийн түвшинд гэсэн 3 түвшинд хөшрөлт явагдаж байдаг. Тэгэхээр энэ нэг цаанаас л нэг болохгүй байх гэдэг нь Монгол үг их Монгол одоо үгийн сан бол гайхалтай байдаг л да. Тэгэхээр энэ цаанаа болохгүй байгаа ямиг наанаа илэрхийлж байгаа болохоос биш. Наанаа нүцгэж байгаа хэсгийг зөвхөн янзалснаар энэ асуудал шийдэгддэг гэдгийг л олж таньж мэдсэн баггүй. Тэгээд Солонгос төгсж ирээд 5 жил энд ажиллаад үйл ажиллагаа явуулаад
бид нар үнэхээр энэ дотор асуудлаа шийдэж хамтд нь явахгүй бол Монгол хүний урт удаа наслал, чанартай амьдрал, өөртөө ихтэй байдал, гоо засал тий эрүүл мэндийг ингэж одоо дэвшлүүлж чадахгүй байна гэдгийг бол мэдсэн. Тэм учраас ерөөсө 12 жилийн хугацаанд дандаа дотортой холбоотой судалгаануудыг хамтд нь хийсэн. Ямар гоё юм бэ нөгөө чанартай амьдрал гэж ярьлаа тий өөртөө ихтэй байдал яхаар гоо арьс асуудалтай ч юм уу өөртөө ихтэйгүү нэг тийм байхаар тий цаанаасаа нэг ажил бүтэхгүй ч юм уу хүний өдөс хараад нэг ихцлээд харахад ч гэсэн бас эвгүй мэдрэмж төрдөг л дөө. Тэгэхээр наад хүчин маш олон үзэгчдэд бас таалагдж байгаа хаа гэж бодож байна. Таны хамт олон 17 жилийн хугацаанд маш олон туршлагатай. За энэ хугацаанд маш их зүйлийг сурч тийм ээ Монгол одоо хүмүүсийн хаан арсанд гарсан асуудлуудыг эмчилж яваа. Тэгэхээр сүүлийн үед одоо ямар шин сонир мэдээлэлтэй байна? Мэдээж жил бүр олон төрлийн аппаратуудыг оруулж ирж хэрэглэгчдэд та хүргэж байна. Тэгэхээр энэ жилийн тухайд бас шин сонин мэдээтэй байгаа болов уу гэж бодож байна. За тийм бид нар ингээд нэг мэсийн бас гооцлыг ингээд хөгжүүлээд ирэхээр хүний гараар арьсанд нэвчиж чаддггүй. Арьсны гүнд хүрч чаддггүй. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн технологиуд хүний нийт хүн төрөлхтний хүсэл бол 89% нь шууд та отогийн байгаа наснасаа залуу харагдахыг хүсэж байна уу гэдэг асуултанд ямар ч бодолгүй тийм ээ гэж хариулдаг юм байдаг байхгүй юу. Тэгэхээр хүний дотоод хүсэл бол отогийнхаасаа залуу байх хүсэл майсар байдаг. Майсар байдаг. Тэгэхээр энийг бодиттой болгох боломж бол дэлхийд даяар нээгдсэн. Тэгэхээр хамгийн гол нь энийг одоо таньж мэдээд 2015 оноос хойш бид нар дандаа хөгжлөлтийн эсрэг аппаратыг аль биесн хэрэгтэйгээр үнэхээр хамгийн шилдэг оригинал аппаратыг оруулж ирнэ гэдэг давуу талтай. А бид нар жил болгон жишээлх юм бол бид нар эхлээд бол AirJet буюу арьсыг одоо суурьар нь өргөх тийм энэ 11 мм-ийн гүн 6 мм-ийн гүнд байгаа арьсаа өргөжөйдөг энэ лигаментиг өргөдөг ийм системийг бид нар анх бол нэвтрүүлж эхэлсэн. За энэний дараа болохоор энэ лигаментиг өргөлөөч гэсэн хүний арьсны давхарга нэнгрээд ийм сулрцсан байдаг шүү дээ. Одоо төлөөлөлж хэлэл нэг хөвөнтэй дээлний хаваасан сулрчхаар нэг хөвөнгүүд нь ингээд гүүгээд нэг ийм сул хөккөр болчихдгийг сайжруулах системийг дараа нь оруулж ирсэн. Энэ бол baby face гэдгээрийн алдартай. Тэгэхээр baby face гэдэг бол бүр AG laser гэд бүр ингээд нэртэй алдартай аппарат. Энийг болохоор baby face гэд ингээд нэвтрүүлэхээр гадуур ерөөсө baby face үйлчлэхээгээд дандаа хүмүүсийн тархитлогоо эргүүлэх үйл ажиллагаа явуулаад байдаг. Тэгэхээр арьсны давхаргыг гүнээс нь төлчүүлэх болохоос биш лазераар түлэх процессороос явагддаг. За энэний дараа бид нар хүний энэ жавчны суулт болоод хүний энэ дотор эргэтний хүнд чин одоо хаанаас ингээд нөлөөлт юм бэ гэхээр баг арцгийн хүнд эргэтнүүдэд нөлөөлдөг. Тэгэхээр энэ хүнд эргэтнүүд доошоо суугаад ирэхээр жавчны суулт эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр энд байгаа цусны өнгийг сайжруулад байх ёстой хэмжээнд нь одоо өтрийн төвшинг түлэхгүй одоо янз бүрийн мис хөрөхгүйгээр буцаагаа төлжүүлэхээр хүний одоо цагаамах эргэх, шээс туслах тий энэ бүх асуудлаа цогтаа шийдтгэдэг энэ ультравера гэдэг аппаратыг бол оруулж ирсэн. За энэний дараа жил нь болохоор бид нар судалж хагаад хүний энэ сэвх болохоор 6 дугаар давхаргын төвшинд үйлдвэрлэгдчихэйдэг. Тэгэхээр энэ үйлдвэрлэгдэж байгаа 6 дугаар давхаргын төвшинд байгаа сэвхний эсийн мөчрд очиж задлалт хийдэг пико хай 300 гэдэг энэ гайхамшигтай бүтээгдэхүүнийг бол оруулж ирсэн. Тэгэхээр ингээд жил болгон дэвшилтэт технологиг бид нар хүн тулгараад байгаа эдгээр асуудлуудыг мисийн бусаргаар өвдөлтгүйгээр яаж үр дүнтэй шийдвэрлэх хэл гэж зорж ирж байгаа. Тэгэхээр тарилгын аргач гэсэн нүүрлөө шууд ингээд шахах биш одоо зүүгүүгээр яаж тариургүүгээр нэвтрүүлэх вэ гэдэг системээр дандаа явдаг байхгүй юу? Тэгэхээр энэ удаа бид нар болохоор бид хоёр юуг танилцуулахар энд ирсэн бэ гэхээр ерөөсөө дэлхийн оддын дунд маш их нэр хүндтэй иммод гэдэг энэ аппаратыг одоо Монголд анх удаа аль биесн хэрэгтэйгээр оруулж ирсэн. Тэгэхээр альва аппаратыг ингээд оруулж ирж болно. Гэтэл энийг сургалтыг ерөөсөө зөвсөр нь авдггүй. Бид нар машин барихтаа жолооны үнэмлэх байхгүй, жолоонд сураагүй мөртлөө машин барьцсан түрэнгүй нүр явчихвэл ямар байх вэ тий? Тэр үр дүн гаргаж чадах уу? Компьютер дээр сураагүй мөртлөө компьютерийн үр дүн одоо гартал ашиглаж чадах уу гэдэг асуудал байна шүү дээ. Яг тэрнтэй адилхан бид нар заавал аль биесний сургалтыг аваад үнэхээр үр дүн гинийг тултал гаргаж чадах ийм төвшөнд л эмчнэр сургадгаараа
хамгийн давуу талтай. Тийм. Аливаа зүйлийг сурвал төгс сураа гэдэг тийм. Дутуу сураад бас осол гэмтэлгүй аваргүй ослгүй юм хийх ёстой гэж ярьдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Тэгэхээр одоо ингэ нэг нэг хүмүүст нэг толгардаг юм асуудлууд байгаа. Тэгэхээр энэ одоо нөгөө кем сонгоо захирал маань эн иммод гэдэг чухам ямар аппарат юм бэ? Ямар онл дээр суурилд юм бэ? Энэ онл их чухал байхгүй юу? Би нэр ингэж эмч хүний хувьд маш их судалдаг. Энэ одоо нэг зүгээр ийм модонд ороод гарч байгаа аппарат юм уу? Хайл төвшөнд үйлчлэх юм бэ? Хэдэн миллиметрийн хүнд явах юм бэ? Ямар эдисийг үйлчлэх юм бэ гэдэг маш чухал байдаг. Тэгэхээр энэгээр дамжуулаад одоо энэ аппаратыг бол 3 жилийн хугацаанд судалд сурч тэ холбогдож ингэж явсаар хагаад Израилд орж ирсэн. Ер нь дэлхийн хичнээн оронд нэвтэрсэн аппарат бол үр дүнгийн хувьд ямар байх болоо гэдэг бас хичнээсээ. Сэгэж өгрөө юм уу даа. Мэгке гуге ико кекко결과가 어떻게 나타나는 지금 설명해 달라고 합니다. 네, 이 모드는 세계 100여 개 국에서 지금 사용하고 있고요. 이 모드는 그 전신에 필요한 모든 부면의 미용을 담당하고 있습니다. 페이스 얼굴부터 바디까지 그리고 여자들은 이 버지널 쪽까지 모든 부면의 아름다움을 채워주고 있습니다. 예. 자, 이제 인모드 아프라틱 또 설렁스 다리스트 캄판이 захирлыг урьж авчирсан. Бид нар чи одоо төв төр алсаас хэл ойлгохгүй хүнийг авчраа сургалт авахд маш хэцүү шүү дээ, тий. Тэгэхээр бид нар энэ аль биесний агсан түвшний сургалтыг авах гэдэг ингээд хоёр хүнийг урьж авчирсан. Өнөөдөр захирал нь бид нарт ярилцлагатаа оролцчихیں۔ Тэгэд иммод гэдэг энэ аппарат бол дэлхийн 100 гаруй орнд нэвтэрсэн одоо хүний нүүр, бие, тий, бүгдийн одоо өтрий хүртэл ингээд хариуцдаг. Энийг нөхөн сэргээх, залуужуулах үйлдэлтэй ийм одоо аппарат юм аа. За, тэгвэл одоо аппарат маань яг хизээнээс хэрэглэгчдтэй хурж эхэлгүү. За, мэдээж одоо тухайн хүний тийм ээ нас онцлог гэж байна л да. Ер нь хүн арьсан дээр асуудал гарсныг мэдгэж гэдэг юм уу? Мессийн биш, гоо сайхны биш аргаар арьсаа залуу харагдуулахад ер нь хамгийн чухал байх гэд маш олон асуултууд надад ургаж гарч ирж байна л да. Тэр нөгөө харагдуулах гэдэг нэг өөр үнэхээр залуучих гэдэг шал өөр асуудал ангүй харагдуулахын тулд хүн зөвхөн бодож болно те нэг өдрийн ажил байхгүй юу өглөө бодлаа орой угаалаа за одоо нөгөө хөгшин мод дээр тавилаа гэх юм уу те тийм юм биш энэ бол нөгөө дотор байгаа эсийн үйлдэлийг дэмжиж өөрөө өөрийнх нь одоо шин чанарыг сайжруулна гэдэг утга дээр ярьж байгаа байхгүй тэгэхээр нөгөө харагдах нэг өөр мөн чанар нэг өөр тэгэхээр мөн чанар руу чиглэсэн эмчилгээг л явуулж байгаа. Тийм. Мөн чанар гэдэг маань мөн чанар гэдэг нь бүр дотооддоос холбогдоод гадагшаа илэрч гарч байгаа энэ одоо эсийн үйлдэл буюу одоо энэ залуу чанар агуулж идэг гэдэг чинь одоо хүний нүрэн дээр янз бүрийн шин чанар илэрч байгаа шүү дээ. Ер нь ингээд нас ахаад ирэхэр хүмүүс ийм нүүр дөрүүлжлээд энд ийм бондоор ийм ирүү гараад те энэ хамр уруулын гурвалжин ингээд дараад нүдний хоёр тал буугаад нүд цориогоод гэл ингээд янз бүрийн асуудал ерөнхийдөө нүүр өргөсч байгаа юм шиг энэгээрээ өргөсөд хүмүүс өөрсдөө юу ч бодохгүй тий юу ч бодохгүй гэхээр өө шана би угаасаа томтагч боддог байхгүй үндэ тийм Монгол хүн шана томтой байдгаа гэл ярьдаг байдгүй энэ хөшөлтийн нэг шинжтэй явдаг тий арьс нэмгэрээд нарийн үрчлээ гараад гэтэл эхлээл нүдний үрчлээнүүд ингэж гарч байгаа юм шиг боловч ингээд сүултээ босоо босоо үрчлээ ингээд ингээл хуйлараа тий энд ингээд хүзүүн хуйлараад ингээд явцсан одоо арьснуудыг буцаад өөрийнх нь үлдлийг тэрийг зөвхөн ингэж харагдуулах гэж байгаа биш байхгүй юу? Энд байгаа арьс өөрөө чадал ороод өөрийнхөө үлдлийг илүү сайн хийлгэх нөхцөлийг л бүрдүүлж өгнө гэсэн. Тэгэхээр одоо хэр зузаан одоо магадгүй хэр гүнд хурж үлчлэхүүл гэж асуух гэдэг юм л та. Альма манкан кипие и иммодга чагтун хайсан юм чи. Иммод는 그 두 가지 종류의 핸드피스가 있는데 한 가지 핸드피스는 대략 20mm까지 예. 들어가고 예. 나머지 하나 핸드피스는 5mm까지 예. 그래서 지방 그 핸드피스 보여주실래요? 핸드피스가 네 지금 그 가래 묻을 줄 알고 자 나이스 자 이 바가 누구 자 이모도 더 이르가라
За хоёр гараар нь болохоро нэг төрлийн гар нь хоёр янз нүүрнийх, биенийх гэж байгаа. Нөгөөх нь болохоро энэний дараах үйлдэлийг идэвхжүүлдэг гэдэг хоёр гар байгаа, хайхгүй юу? За нэгдүгээр төрлийн гар болохоро арсны гүн бүр өөхөн давхраг хүртэл 20 мм хүртэл нэвтэрч чадна. Нөгөө одоо аппаратны гар нь болохоро 5 мм хүртэл нэвтэрдэг. Ийм үйлдэлтэй байгаа. Одоо энэ нэг гарын үзүүлээ.네, 그 이 핸드피스가 미니 FX라는 핸드피스인데요. 네. 이 핸드피스가 대략 20mm, 그러니까 2cm까지 에너지를 주고요. 네. 얘는 타겟이 지방이 타겟이에요. 네. 당연히 얼굴 이런 데는 볼륨을 위해서 지방이 있는 게 좋지만 네. 이런 부분, 이렇게 되면 야, 안 예쁘잖아요. 네. 그러니까 이런 부분들의 지방은 얘가 이렇게 시술 들어가서 네. 이렇게 해서 여기 얼굴이 좀 작아지게 예. 지방을 빼서 예. 그렇게 해주는 기능이 있습니다. 예. 자, 밑에 주니 누울 올 인 오흐누트 바이르 바이른데 바이블 마시 우측슬린테 바이득. 딜 오흐누트 누우긋 누구 두루미니 힐슨 식 인 흉테 딜니 흉은 도셔 보았다. 흉스그루가 어르치. 티 인이 흉스그루가 어르치. 인기치길 흉무스 하주가른 데일리 한질자가 탁다 저이트고 있지. 같은 달에 온긴 하사도 있지. 하글가 올 티밀 이미 오그듯자가. 딜 인 바이르 우르칠슨 오흐는 닭구르구드 인 тэнд очиод бондгор болдог. Эсвэл бол энэ давхар ирүү ингэхээр ингээд гараад байдаг тий. Тэгэхээр залуу байсан ч гэсэн энэ давхар ирүү тий. Нас хагаад ирэхээр байрлаа өөрчлөлтсөн өөхнүүдэд хандаж үйлчилдэг аппаратны нэтворк шуул энэ. Энэ бол мини FX гэдэг энэ хошуу. Энэ болохоор 20 мм-ийн гүн хүртэл үйлчилнэ. Тий. Энэний зорилтод хэсэг нь болохоор тэр нөгөө энэ тэнд нүүгээд байрлаа өөрчлөлтсөн өөхн давхарг зориулсан. Зорилтод одоо гар байгаа. За, ийгөө тийс юм цасаагийн сэлмигийг fatty for cell autoke 하는 지. 아, 그러면 여기 PT 보면서 설명을 드려도 괜찮을까요? 네. 그러니까 네. 일직선 대로 우쭐려 기네. 인 야갓 인 요운드 우쭐렛 우르튼테 볼트임 베 그득. 네, 여기 보시면 이 미니 FX는 처음에 네. 여기 공간으로 네. 네, 배큐음을 걸게 돼요. 네. 그래서 살을 쭉 잡아당기는데 네. 살을 당기면 장점이 네. 더 깊이 에너지를 네. 줄 수 있게 됩니다. 예. 그래서 이렇게 이 안쪽으로 살을 쭉 다 잡아당겨서 더 깊이 에너지를 주게 되고요. 이게 네. 첫 번째 단계입니다. 네. 자, 인 어떤 아프라트니 골 우울틀는 것 라디오 프리퀀시 보유 라디오 달건으로 울질자가 자 그래서 인 흡색 오흔 닭구르기 흡색이 거쳐 인게 이렇게 서른 약 어떤 아프고 야마르니가 흔들자 우스코 흡색 우스케 인니 인니릭 궁극틀린 입직 보슴치다올득 네 그럼 이제 두 번째 단계는 살을 쭉 잡아당기는 이 부분들에 RF 히팅을 주게 되는데요. 네. 그 열을 주게 되면 지방세포가 부들부들해져서 네. 그 다음 기전을 위한 준비를 네. 시켜주게 돼요. 자, 그 2번째 울트는 болохоро зөвхөн ингээд сорчод байж байхгүй. одоо 이 хэсгийг радио долгоноор халам. Тэгэхээр нөгөө дараагийн үйлдэл одоо нэг цэллюлит үүсцэн ингээд нэг юм нягт өөх үүсцэн хэсгүүд өгдөг шүү дээ. Тэгэхээр тэрийг дараагийн үйлдэлд бэлдээд зөөлөн юм болгож өгнө. Массажлж өгнө гэсэн. А одоо массажлах ихээсээ илүүгээр дулааны үйлдэлээр одоо үйл ажиллагааг нэтгэвчүүлнэ. Кригу маджимагуру кэтэ 2000V라는 고전압 전기 에너지를 주게 되는데 예. 그 고전압 전기 에너지를 주면 지방 세포만 선택적으로 예. 데미지 상처를 주게 되어서 예. 그래서 여기 지방 세포를 사멸시키는 그런 예. 기능을 가지고 있습니다. 자, 그래서 энэ нөгөө 3 дахь үйлдэл нь яадаг вэ гэхээр одоо энэ өргөж авчирсан хэсгийн зөвхөн өөхний хэсүүдэд үйлчлэх ийм өндөр тогны долгион гаргадаг. Тэгэхээр өвдөлт бол нэх байхгүй юм бэлээ. Би өөрөө бүр яг үтсэн энийг бүр 9 сард 8 сард очиод бүр суралцаад ирсэн байхгүй юу. Тэгэд энийг ингэж яхаар тэр өндөр давтамжтай тогны энерги жан гэд ингээ гүйлгэнгүүт тэнд өөхний хэсүүдэд жижиг гин нөхнүүд үсгэдэг. Тэгэхээр энэ өөхний эс болохоор нөгөө өөрөө хүүе надад нөхөөсцөн байж тэгээ дотор гатар хоёр нэвтэрч үйл ажиллагаа явагдаад ирэхээр өөхний эс өөрөө задрах нөхцөлийг бүрдүүлж өгдөг юм тавталт.
그래서 여기 보시면 그 전기 에너지를 아주 짧게 순간적으로 지방세포를 조였을 때 예. 어떤 기전이 있는지 보여주고 있거든요. 예. 그 첫 번째 사진은 정상적인 지방세포 막을 보여주고 있습니다. 예. 그래서 세포 내부와 외부의 물질들이 이렇게 채널이나 펌프를 이용해서만 이용이 일어나야 되는데 예. 그런데 하이볼티지, 즉 예. 2000볼트, 인모드에 2000볼트를 쏘게 되면 지방세포 안쪽과 바깥쪽에 전극 차이를 주게 되고 예. 그러면 지방세포 막을 뚫게 되어서 예. 이렇게 집으로 치면 그 집의 벽에 구멍을 낸 거죠. 예, 예. 그래서 이렇게 송송송 물질들이 잘못 교환이 일어나게 되어서 그래서 지방세포에 문제를 일으켜서 스스로 사멸하게 만들어주는 예. 역할을 합니다. 네. 예. 그래서 이 누구 이신 또 같은 한인 부트직 힘인 배터 또 이인 배터 그 도터 같은 아이로 조금 채널 보유 도스가 소구하는 게 하려졌지 때 것을 이 나프라더 울치는 도터 같은 아이로 이니르기 өрчилчихдэг. Тэгэхээр энэ өөхний эсийн гадна талд одоо хүний нүдэнд үзэгдэхгүй шүү дээ. Бүр эсийн төвшөнд ярьж байгаа юм чинь жижигхэн юм нөгөө нүх гаргаад өгөхөр энэ хоёр тал харилцдаг болоод ирэхээр энэ өөхнээс би чинь эвдрэлт орцсон юм байна шүү дээ. Би чинь задрах хэвээр юм байна гэдэг ийм өөрийнх нь үйл ажиллагааг чиглүүлж өгдөг. Аа. Тэ. Нөгөө ойлгомжтойгоор ярих юм бол нөгөө юм хурц нэг жоохон цочроо Одоо ингээд жишээлх юм бол ингээд сая ярьж ин л да. Гэрийн ингээ ханаар нь ингээ цоц хатгачихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө гэрийн ханаар чи салхи яваад эхлэв шүү дээ. Тэрэн шиг цоорхо болоод өхөр өөрийнхөө үйл ажиллагааг өөрөө идэвхжүүлээд би чинь устгах хэвтэй юм байна гэдэг механизм руугаа өөрийгөө чиглүүлдэг. Та байдал нь одоо сэргээд тээ. Тэгэхээр ингээд нөгөө өөхнийс чинь таргалсан өөхнийс олширсан өөхнийс гэж байдаг байхгүй. Тэгэхээр энэ бүгд хоёуланд нь үлчилнэ л гэсэн үг. 그 집안 세포가 줄어드는 거 좀 보여주세요. 그 마지막 슬라이드요? 예, 예. 아, 네, 알겠습니다. 이건 이제 요 사진 말씀이시죠? 네, 네. 이건 논문에 실린 사진인데요. 네. 아, 이게 비포 애프터가 아니에요. 네. 그거 먼저 말씀해 주시겠어요? 네. 자, 인 조근들 보라. бүр одоо энэ судалгааны ажил үнэхээр эсийн өөрийгөө одоо устгах механизм руу явуулдığım үгүй юу гэдгийг одоо үзүүлсэн Америкийн эрдэмтний судалгааны ажлын зураг байгаа. Энэ бол өмнө дараа гэсэн утга биш. Энэ ямар үйлдэл өгөөд ямар үр дүнд хүрсэн юм бэ гэдгийг 3 сарын дараах зургийг харуулж байгаа. Хоёулаа 3 сарын дараах зураг үйлдэл нь. За. Нэ хэсэ кэ 집 전기 에너지의 역할이 얼마나 중요한지 보여주는 건데. 자, 인들 бол хамгийн сүүлийн нэг да ягаад нэг цахилгаан энерги жоохон өгдөг гэж хэлсэн шүү дээ. Тэрний үр дүн ямар чухал юм бэ гэдгийг энэ дэр үзүүлсэн байгаа. И вэнчугэн 전기 에너지를 안 준 거고요. 예. 오른쪽은 전기 에너지를 준 거예요. 자, 어떤 ингээд нөгөө вакуум дад арэдэд өлгөн зөвхөн ингээд дамжуулаад ингэхээр тэр уртаа талын зураг болохоро өөхний эсийг жоохон турааддаг байхгүй юу? Жижиг рүү турааг. Түүнээс өөхнийс ерөөсө алга болохгүй 3 сарын дараа нөгөө үлчилсэн газраа үзэхээр өөхнийсүүд нэн чигээрээ ингээд бондгор бондгороо байж идэг. Ингээд байж байгаа. Баруун талынх нь зураг болохоро вакуум даад арэдэд өлгөнөр үйлчлээд тэгээд хай вольтеж буюу одоо өндөр давтамжтай тогны энергиг ингээд цахилгаан энергиг өгөхөр эсүүд өөрсдөө яаж устдаа 3 сарын дараа одоо нэг газрын өөхн энэ нь болохоор суурна байхгүй юу өөхний эсвэл чинь жижигхэн энэ наад цан харагдаж байгаа. Тэгэхээр энд байсан эсвэл задарч явагдаж чадсныг ингээд үзүүлж байгаа. Тэгэхээр одоо энэ аппаратаас өмнөх одоо турах аппаратууд гэдэг болохоор өөхний эсийг задалтгүй учраас өөхний эсийг тэрхүү үед тураадаг байхгүй юу. Эс нь өөрөө жоохон турнаа л гэсэн үг. Түүнээс эс өөрөө байхгүй учраас дахиад таргалаад ингээд гараад ирдэг. Гэхгүй. А энэ болохоор өөхний эсийн өөрийн сүнрлийг чиглүүлдэг учраас үр дүн нь маш өөрөөр гардаг. Нэг бол одоо яг одоо нөгөө өөхний эс байх ёстой гэдээ та түрүү ярьсан шүү дээ, тийм. Нүүр хитрхийн ингээ унжих ч юм уу, арьс ингээ доошоогоо унжиж маань, унжиж байгаа маань нөгөө өөхний эс маань одоо бас ажиллахгүй байна гэдгийг л бас харуулж байгаа. Тэгэхээр нөгөө хүмүүс хитрхээ тураад ирэхээр бас арьс нь унжицдаг. А тэрийг буцаагаад өөхний эсийг нь одоо сэргээснээр өргөж өгөх боломжтой гэж ойлгож болох уу? Тий. А чигм чилмүний. Чигм одон сарамга ака хэ фацэл исоо яж юм
예쁜데 이거 움직이고 자리를 바꿔가지고 하긴 하지만 살 빠지고 이러면 피부가 늘어나고 이렇게 늙어 보인 거 있잖아요. 그러면 이 파츠를 정리해가지고 예쁘게 해준다는 뜻이에요. 이거 피부를 살려주는 뜻이에요. 이거 물어보는 거예요. 아, 그 얘가 이 핸드피스가 지방을 그냥 빼면 살이 늘어났는데 이 열도 같이 주거든요. 예. 그러니까 열을 주기 때문에 타이트닝도 같이 와요. 그래서 조여주면서 예. 볼륨을 줄여주거든요. 자, 특히 이 바가 흔히 이게 이 아프라드니 다 어떤 거라 이런 것도 없는 아프라드 단다 돌아치기 때문에 그거예요. 이래서 돌쯤 흔히 약해 비. 어떤 게 언제 잘생기 약해 비. 이게 되게 맛있을 거라 시대. 그래서 이 아프라드니 다 어떤 거라 이 나라 오흔히 어떤 거 байрлал нь буруу болсон үх гэдэг чинь хүний муухай харагдалч гэдэг байхгүй. Одоо энд ингэж яг чинь цөв зүгээр хаос арьс байдгүй. Энийхүү эндээ ингэж өөх ингэцсэн, эндээ унжцсан, ингэе толбогдсон, ингэцсэн нүртгэл болчиход байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр энэ одоо өөхний эсүүдийг задралд хүргээд хайчих биш. Энийний оронд нь байсан нөгөө сунгацсан арьсаа яах юм бэ гэдэг асуудал үүсэж шүү дээ. Тэгэхээр арьсаа 42-оос 43 хэм хүртэл яг тусгай төвшөнд халааж өгөөд дотроо тэрнээс энэ төр халдаг гадна талдаа яхаар энэ аппарат яг тэрийг таньдаг байхгүй юу. Тэгэхээр тэр хэсгээ агшаа тэгсэн мөртлөө доторхыг цэгцэлнэ гэсэн л үг байхгүй юу. За дараагийн асуулт нь бид ч одоо альваа юу зүйлийг хэрэглэхдээ үр дүн нэхэхдээ айгу хурд шүү дээ. За хизээ үр дүн мэдгэдэх вэ гэж хамгийн түрүү асуудаг тийм ээ. Гэн мэдээж аппаратныхаа үр дүн асуухгүй өнгөрч болохгүй байх. За аппаратыг хэрэглэх хэрэглэгчдийн нас ер нь хэд орчим байх ёстой юм бол? А чим сарамтрэе жийл аргуш баан гэнэн кэ кэлгваг онжепто натанэнья. Отоке кэлгва жим боисэнья. Се бонжэнэн мэт сайбто иго сайн хэдэ тэнэнчи. Иго сайд эффект тэнэнчи. Игор аргуш баан гэ. Эсэ иго хамбон малсамашиго кэго малсамашимэ. А, алисэйда. 이거부터 먼저 말씀 또 같이 드릴까요? 예. 자, 어떤 아프라티 허리턱 가라 열체 되게 드리게 되겠지. 네, 그 이 핸드피스는 그 5mm까지 들어가는데 예. 얘는 지방은 전혀 빼지 않아요. 예. 지방은 없고 예. 이게 아주 피부에 타이트닝을 주고 쫀쫀하고 예. 피부가 건강해지고 더 어려지게 만들어주는 핸드피스인데 예. 이렇게 얼굴에 문지르면서 시술하게 되고요. 예. 전혀 아프지 않고 예. 너무 편한데 예. 받고 나면 아주 효과가 좋습니다. 자, 어떤 нэг хоёр гар байгаа үзүүлнэ гэдэг чинь тэгэхээр энэ хоёр дахь гар нь болохоор одоо хүмүүс ингэж би одоо нүрэнд нэх өөхгүй шүү дээ. Тэгээд одоо яах вэ? Миний энэ унжтай арсыг яах вэ? Энэ үрчлээтэй арсыг яах вэ? Гэт ингэж санаа зовж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болохоор арсны жинхэнэ арсны давхарга буюу 5 мм-ийн гүнээс энийг төлжүүлж өгдөг. Тэгэхээр энэ нөгөө нүрэндээ өөх байхгүй мөртлөө ингэж хонх хонх ингэ явчаа үрчлээтэй байгаа арс нь доош тэрийг буцаагаад төлжүүлж өгөөд арьсны уян хатан чанарыг сайжруулад залуужуулж өгдөг энэ хэсэг байна. Энд ямар ч одоо нөгөө өвдөлт байхгүй, ямар нэгэн одоо ийм энэ хоёр гарт сөрөг нөлөө байхгүй гороо давуу талтай. Тэгэхээр энэ болохоор ерөөсөө энэ биеэр дамжуулаад хаана үр дүн мэдэгдэхгүй байгаа юм шиг одоо RF-ийн өмнөх аппаратууд болохоор нуруундаа нэг төмөр хийгээд тавиад наанаас нь үлчилдэг байхгүй. Тэгэхээр энэ яг миний нуруунд үлчилж байгаа юу? Хаал хүртэл яваад байгаа гэдэг ийм асуудал байхгүй. Энэ яг өөр дээрээ энэ долгионыг хийгээд энэ хоёрын хоорондох зайгаар нөгөө арьсны төвшинг өөрөө төлжүүлж өгдөг. Коллаген, эластин ширхгийг буцаж төлжүүлж өгдөг учраас турцсан, нэмгэрсэн арьсыг буцаж цуцаараар төлжүүлж өгдөг ийм аппарат байгаа. Хайртай. Аргуун шинжилгээ хаан хөгжиж байгаа. Наад여기 여기 살을 빼고 싶다. 예. 그러면 이렇게 이렇게 해서 이렇게 살을 빼고 그리고 여기 팔자 주름 위에 여기 살을 빼고 싶다. 그러면 이렇게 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 해서 여기 팔자 주름에 살을 빼고 네. 여기 가운데 살을 빼고 싶으면 이렇게 살을 빼고 네. 네, 살을 뺄 때는 이걸로 하고요. 예. 네 그리고 나는 살은 빼고 싶지 않아. 예. 하지만 주름도 없애고 싶고 예. 올리고 싶고 예. 탄력을 많이 주고 싶어. 여기 목도 주름을 없애고 싶어 하면 얘도 예. 목하고 네. 이렇게 얼굴하고 그렇게 살을 빼고 싶을 때 네. 살을 채워주고 싶을 때 두 가지 다 할 수 있습니다. 되게 네. 갈 нь бол одоо ингээл ийм давхар ирүүтэй энд яла энд ингээд ороод ирлээ те энэ дээр ингээд давхар юу үсчлээ ийм юмнуудын ийм хэсгүүдийн одоо хэрэггүй байрлалаа өөрчлөөд унжаад арь сонгоцсон хэсгүүдийн дотор хэсгийг цэгцлээд өөхний эсүүдийн задлаад чангаруулж өгдөг хэсэг өсдөг бол
энэ нь болохоор одоо нүрийг жижигрүүлээд ийм одоо турах гэдэг юм уу те үйлчлэх явдал бол нөгөөтх нь турсан нүрийг буцаагаад залууж болох үрчлээ арилгах илүү би одоо ийм гоё чанга болгомоор үрчлээг нь арилгамаар энэ хэсэгтээ би үрчлээг болмоор энэ зураасуудыг арилгамаар байна гэдэг те ийм хүслүүд байгаа гүцэлтүүлдэг нь нөгөө талынх нь гар байгаа юм аа. Хүмүүс이야기도 가니까. 네. 네. 효과는 시술하고 나면 바로 보이기도 해요. 예. 그런데 그런 즉각적인 효과는 열이 순간적으로 들어가서 이렇게 온 건데 그건 금방 떨어질 거거든요. 예. 대신에 진짜 효과는 2주부터 나오기 시작하고 예. 한 달 뒤가 가장 효과가 좋을 때예요. 예. 그때부터 3개월까지 계속 효과가 좋으면서 예. 최종적으로 1년까지 그 효과가 유지가 됩니다. 예. 자, 되게 인, 어떤, 우르뚱 히트에 이르게 했었을 때, 되게, 흠벌을 약 이닉, 토화이트 히트, 토화이트 약 우르뚱, 하르튼. 근데 인, 어떤, 약 토화이트에 인, 도산이 이닉, 아바트 히트, 우르뚱, 인게, 배가 와서, 인닉, 아로드, 어칭, 여자스나, 아로드, 우르뚱, 허니가, 사르바트, 이렇게, 인, 우르뚱, 이르치. 미디트훗 일эрчлэн за энэ нь ингээд цаашаа үргэлжлээд энэ нэг удаагийн оролтын үр дүн тухайн хэсэг задлсан хэсгүүд чангалсан хэсгүүдийг тэр чигээр нь орхиул энэ явсаар байгаад нэг жилийн дараа бүгд нөхөө одоо тэ барьд юм байна гэдгийг бол бүр туршилтаар батлсан байдаг. Тэгтэл энэ аппаратыг болохоор нэг хүү тоордгоо хүний энэ өөхнөөс чинь ямар нэг хэн ширхэг байж байгаа биш үү тэ. Тэгэхээр энэ нөгөө тухайн хүнд хэдэн удаа орох вэ гэдгийг тогтоогоод ингээч ангилдаг минимум 3 удаа. За, нэлийн юм ах хэрэгтэй өргөндөө нүрт юм байвал 3 одоо 5 удаа тий гэж ингээч ордог. Энэ наатлын одоо арсыг төлжүүлээд цуцааруулад коллаген эластин ширхгийн сайжруулад үрчлээ багсгаад ингэмээр байна гэдэг бол тэр тоо байхгүй. Тий орчил бол улам сайжраад идэг юм шин чанартай сөрөг нөлөө байхгүй. Аппарат байгаа. Тий. Мессалд бото. Нэ, кэрэгү 20살부터 아주 나이가 많은 분들까지 20살 이상은 모두 받으실 수 있고요. 예. 또 장점은 전혀 아프지 않습니다. 아프지 않고. 자, 그게 나이 아수선 헤드 나스타가 스킬을 챙겨줄 거고. 그래서 이거 20 나스나스 대시 힌트 있으면 말나 아름 헤드 또 비트 내일 산을 얻고 벌고 이말 빠고. 또 20 나스나 한 친구 비 어떤 인가 좀 닦고 그럴 때 어떤 어떤 토마토를 타게 때 인데 인게 산을 잡지 뜨시대 때. 될 나사가 들킬 미니 인게 인 틴트 어떤 조그친 호학친 우르닉스고 뜨시대 알 성지친 반응이 되게 이 맛있었다 또 이때 20 나스나스 대시 힌트 헤르글리지 벌은 걸 이거 넣고 이래서 없듯고. өвдөлт байхгүй үрдүн өндөртэй. Гайхалтай юм аа. Яг харахгүй нас нэмээд одоо нас явах тусам арьсан дээр ямар нэг асуудлууд нүрэн дээр ч бүр илт мэдэгдэж эхэлдэг тийм ээ. Яг асуудалтай хэсгүүд маань бодогдоод асуултаа бас мартцсан. Одоо нэвтрүүлгийн цаг бас хүрхгүй нэлээд маш олон асуултууд байна. Тэгэхээр үзэгч та бүхэн одоо мэдээж асуух олон зүйл байгаа гэж бодож байна. Тэгэхээр дэлгэцэн дагавар гарч байгаа. Тухайн эмнэлгийн одоо лавлах утсууд руу хандаад дэлгэрэнгүй мэдээллүүдийг боломжтой юм шүү гэдгийг бас давтан хэлээ. Тэгэхээр бидний уулгыг хүлээж авч ирээд тийм юм одоо Монгол хэрэглэгчдээ бүсгүйчүүдтэй маш гайхалтай энэ сайхан олон бүтээгдэхүүнүүд үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа. За шинэ технологи, төвшилтэй технологи одоо аппаратыг нэвтрүүлж байгаа танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Чиг юм шиг аны та тийсо. Яраг гэж хэлмүүнийг маний хааг шүпэндэ. Тэгвэл та말씀 드렸어요. 없을 것 같아요. 그래서 네. 마지막 사진. 네. 한국 소리는 우르둥이 사이에 들치겠지. 자, 되게. 네. 요 사진 한번만. 자, 인 또 약 만나 때 서울 떨죠. 액센트 훈련이 서울 떨죠. 인친, 이친 서울. 자, 70대 그 여, 한국 여자분이시고요. 네. 그 설렁스도 뭐 어떤 누구 인 훈이 저렇게 인게 주술기 이런 호일라에 허르츠 인 막고요. 그걸 우리가 이친 저렇게 주술자가. 그걸 인들 어떤 달랑 달 허르츠 인 밑에 훈이 저렇게. 네, 시술 그 직후 사진이었고, 네, 그래서 보면 그 라인이 아주 많이 개선된 걸 볼 수 있습니다. 네. 원래 자, 어떤 인 네. 쇼트 히스니 따라 후르뚱 바가 도틀린 зурган.
хийсний дараа хүрдэн байгаа. Тэгэхээр энэ хэсгийн маринет жир юм уу? Ийм хэсэг энэ жавчны суулт те энэ хүмүүсийн шийдвэрлэхэд маш их хугацаа ордог гэсэн үг байхгүй юу? Тэгээд нэг алхитын сунцсан арьс чинь хугацаа ордог. Тэгэл энэ аппаратны давуу тал нь энэ дотор одоо нөгөө доор нь зулгаагаад байгаа хэсгүүдийг цэгцлээд буцаагаад агшаах үед л те хийсний дараах шууд үр дүнгийн зураг юм. 네, 그런데 이제 이건 직후였고 세 달이 지났는데 어떻게 됐을까요? 자, 3월 살인 다락 쪽인 어떤 우쭐이? 세 달이 지나도 여전히 잘 유지가 되고 있습니다. 불찰로 3월 살인 다락 이제 집중이 크게 이루는 크기인 쪽이 이게 우쭐진. 특히 이는 뭐라 닉 희게트 3월 살인 다락 우르든 바가. 아주 좋은 장비. 네, 특히 이임 힘쟁이 우르든 가르가 찾았다. 특히 이는 어떤 эм чи өөрийнх нь ээж ахгүй сургагч ах шиг. Тэгэхээр ээжийнхээ зургийг бол үзүүлж байгаа. Тэгэхээр энэ хэсгийн ийм онцгой арьсуудыг шийдвэрлэхэд үн хэрэгцээ байдаг ахгүй. Хүн нүүр нь гоёлоод, энэ гоёлоод ингээд өргөвтэй ингэсэн ч гэсэн одоо энийгээ явахул гэдэг. Тэгэл энэ нүүр нь урсаж орж ирээд энийгээ ингээд шахаад энд өрчлөө үсгээд энийг маш их идсэн гэдэг асуудалтай. Идсэн. Жалах шиг болцсон гэсэн үг ахгүй. Байдаг. Тэгээ энийн сунаад энэ өөхнүүдэн доошоо орж ирээд одоо нэг ийм одоо сунцсан нэг юм уут байдаг шүү дээ тэр шиг болчиход байгаа гэсгээ чи хүн ингээд их шид үсэх хүсэлтэй байдаг байхгүй гэтэл энэ аппарат үнэхээр тэрийг бүтээж чаддаг аппарат учраас энэ аппарат болох өөрийн үйлдэлтэй хүн бол нэг аппаратын дараа л шууд ингээд жүн гिच хүсэлтэй байдаг байхгүй эсвэл шууд өргөд энэгээр байгаа бүх асуудлаа шийдчихмээр байгаа гэтэл тийм байдгүй энэ давхар болгонд үйлдэл явагдаад өөрчлөлт орцсон байдаг учраас энийг хавсарсан эмчилгээгээр эмчилдэг юм аа. Тэгэхээр энэ болохоор одоо таны асуудал болоод байгаа та шийтгэхэд хэцүү байгаа хэсгүүд те эднэрийг сайхан цэгцэлж өгдөг аппарат аа. Тэгэхээр энэ одоо үр дүнгийн өсөлж байгаа юм байна лгүй. Тийм. За баярлалаа. Найруулагч маань бас дуусгах анхаарлаа өгөөд те. Амьдрал гоо өсгөлөнгийн эмнэлэг тийм ээ. Яах аргагүй одоо таны төрөний хэлдгээр амьдралыг чанартай өнгөрүүлэхийн тулд бас үр дээ ихтэй тийм ээ гоо өсгөлөнтэй байх хэрэгтэй юм а гэдгийг бас энэ ярилцлагаас бодож сонлдоо. Та бүхний ажилд амжилт хүсье. Маш олон хэрэглэгч бүсгүйчүүдэд бас тийм ээ гайхалтай сайхан одоо үр дээ ихтэй одоо байдлыг бий болгоход туслах байхаа гэж бодож байна. Тэгээ за баярлалаа. Тэгээ нөгөө одоо ингэж бид нар 8 сард сурж ирээд сургалтаа явуулаад 9 сард бид нар бүх одоо үйл ажиллагаагаа чиглэлд одоо л арьсан түвшний сургалт бас биеийн арчилгааны сургалтууд энд явагдсан байхгүй. Манай дээр одоо 10 сарын 8-аас 15-ны хооронд энэ аппаратны одоо нөгөө вакцины хямдралтай ийм үйлчлэгээ урамшуулт үйлчлэгээ эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ 7 хоногийг бас сайн ашиглаарай. Тэгэл энэ аппарат мэдээж ингээд бид нар чинь нэг юм алс холос үнгүй юм аваад ирж байгаа биш шүү дээ тий. Тэгэхээр өөрийн гэсэн тодорхой өртөг бол гараад ирцэн тэргүүрээ үнэн тооцогтой гараад ирцэн. Тэгэхээр аль болох бид нар ингээд дэлхийн хийж байгаа үнтэй л яг ижил хийхийг зорж байгаа тий. Тэгэхээр аль болох энэ үнээс илүү гарахгүй аль болох монголчууддаа чанартай үйлчлэгийг арай хямд үнээр яаж хөрөх вэ гэж зорж байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн энэ одоо 7 хоногийн хямдралтай үеийг бас сайн ашиглаад 10 сарын 8-аас 15-ны хооронд. Тэгэхээр доор хутсуудад толбогдоод тэгээ захиалгаа өгөөд сайхан хамрагдараа. Тэгвэл бас ингэ бид нар намар болохоор өөрийнхөө ойд зориулсан урамшуулыг жилд ганцхуудаа зарладаг байхгүй. Тэгэхээр энэ одоо жилийн урамшуул бол энэ аппаратн дээр одоо энэ 7 хоногт л явагдаж шүү. Тэгэхээр та бүхэн бас энэ үр дүнгийн сайхан мэдрээсээ өөртөө баяр хөслөнтэй болоосаа тий мисхрэхгүйгээр өвдөхгүйгээр өөрийнх нь үйл ажиллагааг дэмжээсэй гэж та бүхэнд хүсье. Тэгээд амралтын өдрөө аятахтай сайхан өнгөрүүлээрээ. За тэгээд ас жаргал тий сайн сайхныг хүсье. За хамт хэлэх баярлалаа. Хамт эс үзэгч та бүхэнд баярлалаа. Кофе цай ярилцлага үзэгч та бүхэнд амралтын өглөө хүрлээ. Үргэлжлүүлэн амралтын өдрөө аяд тогтой сайхан өнгөрүүлээрэй.